За сайн бацхан уу. Энэ бичлэгээр эндүрлэр дөрвөн мэргэжилтнийхээ бүтэн болгож оруулж байгаа маа. За үз. Эний маань магсаас авж байгаа хідэн арт иргэд болон тэнэнтэй тулж байгаа хідэн дайчдын зураглалаар эхэлж байгаа маа. Харин шалны альчуур болж байгаа энэ хүү бол манай нэмэг голдвор Курт гээд дуудаа авчи. Мань хүн болохоор эгэлж ирийн ачаа зөгч. Харин тэдний багийнхан болохоор нэлээд хүчтэй болтой. Мань хүн болохоор ямар ч чадлахгүй болохоор тэдний туслах цүнх баригч хийж л явж байгаа. Тэгсэн нэг өдөр Куртийн хамгийн сүүлч хоолыг идэж байгаа юм биш тэгээд ярьж идэв. Яасингс чинь бага илүү хүчтэй болохын тулд илүү хүчтэй шидтэн хэрэгтэйгэд мань хүнийг хөөчнөө. Мань хүн хөгдөөл ямар ч мөнгөгүй болоод ажилд орохоор ажил хайгаад очсон чинь чадвар техникийн шалгалт өгөхөр болчихноо. Чамд нуудмал чадвар ээж магадгүй гээл. Хүмүүсийн чадлыг G-ээс S хүртэл хуваадгийн гинэ. 3S нь болохоор хамгийн том. Тэгээд мань хүн шалгалтаа өсч чинь бүгдээрээ G буюу хамгийн адгийнх нь үждیں۔ Тэгсэн ч гэсэн мань хүн туслах маягийн ажилд ордیں۔ Тэр элстэй шуудааг өргөөд үздэг гэсэн чинь мань хүн арайч нэг өргөөд амар амьсгаад чидэр. Манаг энэ хальт сорих шиг боллоо гинэ. Дараа нь хан бодох ажилд оруулнаа. Тэгээл мань хүнийг ажилд авч байгаа нөхөр нь жоохон гол сэгээл үйдэж 3 цагийн дараа эргээд ирсч ханыг тэр чигээр нь цэмтэр бүрхсэн мэт юм да. Нөгөө хүн чинь хараа шок. Тэгээд яаж нэг дээшээ бүрхсэн гэс чинь цэмтээ шидээд энэгээр тараасан гинэ. Чи энд хэр удаа ижилхэн гэс чинь мань хүн 7 хоног ажилламаар байна гинэ. Өнөөдөө ажилласаа буу гэд байнга л инээн. Мань хүн болохоор ийм их байж болох юм нүгэй. Гэсэн 3 хоногийн дараа бүх тал ханы бүгдийн цэмтэр бүрхсэн мэдэв. Тэгснээ чи арай л хурдан ажиллаад энэ ядуус жоохон боломж олохыг гэж байгаа ш. Мань хүн тэгэл энэ ажлаас харагдлагатаа л нөгөө зэрэг очив юм да. Энэ хүн болохоор мань хүний тийм сайн ажилласныг мэдэхгүй болохоор бүтлгүүтэй л хүрээд ирсэн гэж бодож байгаа. Нэг хүн орж ирснээр урьдчилгаагүй хүн ууланд хөлсгөөд ийн гээл. Тэгсэн мань хүн туслахаар очноо. Нөгөөх нь голоод за. Чадалгүй нэг хүү иш хүчтэй хүн амаар ингээл. Ямар нэгэн асуудлаас болоод хямдхан хүн хөлслөж авах гээд байгаа юм лээ. Ямар ч аргагүй болсон болохоор мань хүнийг аваа явсан хойгоор нөгөөд чи юу ч бодоод байгаа. Гинт очиод нөгөө хамт сэмлсний цалин гээд 200 голд coins гүгүүд надын юу гээл нөгөө ирчих гайхал. Тэгсэн нөгөө элстэй шууд ээжнаа. Энэ яг үдэндээ элстэй шууд ээж хүний мана хэмждэг гинэ. Мана ихтэй шидтэн яасан ч өргөж чаддгүй гинэ. Харин энгийн хүн болохоор амархан өргөждөг гэж байгаа. Тэгээд орой болж хоёулаа хоноглохоор болно. Арай хоёулаа нэг майхад хоёулаа унтах юм шиг үстэй гэсэн чинь хөөхөн мөрхөн гээд бүр ичээгээ ичнэ. Мань хүн болохоор бичсэн эрэхтэн хүн штэ гээд жоохон боломжтой хэлдэг гаравчдیں۔ Нөгөөд чинь бараг тэсгүй дайрын гэж бодож исэн гэж аашаа. Тэгсэн мань хүн гадаа унтчихсан хувцсыг ойд өгчсөн байдаг. Дараа нь чулуу дотроос болор гаргаж ирээл. Мань хүн баахаж тэгж цөхөөл баахан болор болчдөг. Наадах ч одоо зархаа үс чинь байж гараа гээл. Чиний хэмчингс чинь шидэт болор болгож зарна гинэ. Тэгсэн гараараа шид ашиглаад ч юм уу шидэт болор ичдیں۔ Тэгээд хотын төв орж шалгаад болохгүйсэн болохоор өөрөө эрх мэдлэг ашиглаад эсэн шидийн үнэлдэг газар очиж үнэлүүлэндээ гэрэлэн сулаас гадна нэг хүн хүрэхгүй байх гэсэн чинь за байж гараг яваад өгдیں۔ Тэгж хийсэн юм чинь нэг хүн хүрэхгүй ахaltaа гэсэн чинь 10 алтан цоос хүн гээл гараад өгдیں۔ Тэгээд дахиад 49 байгаа гэсэн чинь тэгээд 500 алтан цоос золчдیں۔ Тэгээд хоёр зүйл хэлдэг нь надаас өөр хүнд битгий борлуулаарай. Хоёр дахь нь хин гэдгийг хэлчих гинэ. Манай хүн болохоор өөрт нь хийж зөвлөдөггүй болохоор нэрийг нууцлчаад гараа авдیں۔ Дараа нь Курт хийн гээд хин гэдгийг мэдхээр очноо. Тэгсэн ханыг ганцаараа засварлаж дууссан болтой байсан 200 алтан цоос өгсөн байсан гээл. Дараа нь цагаан өстэй хүн чинь буцаад ирсэн чинь мань хүн дүнцэн байшин мэрчсэн байдیں۔ Дөрөс солигдоход нөгөө багийнхан чинь тулдаа ичнэ. Шинээр олж ирсэн шиднээ загнаал. Харин тэдний нэг нь энэ баг бүдэхгүй нэгэд энийг үйждیں۔ Нөгөө борлуулсан хүн сонирхлоороо ордны шидтийн хийдэг болохоор язгууртан болно гэд мань хүнийг тэгсэн гинэ. Мань хүн болохоор тийм дээш шатны ажил навд зөхгүй мөхгүй татгалзчих гээд хэлчихдیں۔ Дараа нөгөө хоёр чинь гадаа явжнаа. Бас л олборлолтынхаа ажилд ороод
Чинээс 50 метрийн гүн хуул чиний хайчаага металч гараад ирнэ. Тэгээд олчоод мань хүн дээрээс чинь мань хүн түнэлтэ олчихсан байж дээ. Бас гэрэлтэх шохоод хүрхснээ бүр амар том гээл гайхаал. Дараа нь мань хүн баахан хэрэггүй чулуу ухлагчсан гараад ирдیں۔ Тэгсэн наа чин чулуу юм уу гэс чинь ууг нь амар гоё гэлзаад байгаа гэсэн чинь милтери гэж мэдгүй юу. Тэгсэн милтери гэдэг нь цагаан алт болон алтнаас хамаагүй үнэтэй металл гинэ. Харин чиний хайжсан хүдэрчийн үнс чинь орын хаалхгүй юм гинэ. Бурхтын домогт металл гинэ. 7 км ухаж байж болдог гэж байгаа. Тэгснээ буцаж булаа бүр 8 цагийн дотор. Бас түнэл нь уулыг нийт сүлбчихсэн байдаг. Дараа өдөр мань хүн явж чинь ардаас нь хуучин багийнхан гишүүн гараад ирнэ. Би бас багаас халагдчихсан гээл. Өндөө бол мань хүнийг аваад дээр би тэрний хоолыг идэн мэднэ гэж явуулсан мэлээ. Тэгсэн ч гэсэн 90 сурвалжлагтаа л цагдаад хөөгдөл явж байгаа. Харин мань хүн болохоор нөгөө багтаа буцаж орё гэж бодож исэн худлаа очлоо гэж идэг. Дараа нь эд зүйл олборлдог нэг хүнтэй уулзахаар явнаа. Тийм газар энд байдаг гэж өстө бодсонгүй гээл. Тэгэл хаягийн дагаагаад очисон чинь нэг жижигхэн паалын тайлснаа. Дагуулж явуулаад гэр орны ажилдаа муу юм л та гэснээ баахан галтоогоо цэвэрлүүлээд начдیں۔ Мань хүн 30 минутын дотор тэр эднийг ялзуучаал дийшээ явсан дээ гэж явж байхдаа нэг эмэгтэйгийн гэрт ороод ирдэг. Тэгсэн мань хүн гинт оржсэн дуучлаараа гэснээ мань хүн үүнийг харангуудаа энэ хараалуу гэж шууд мэдчихэдэг. Үүний эсрэг жорон хоол хийж өгч байгаа болтой. Дөрөс солилцоход нөгөө ир чинь мань хүний талаар яриад ийм хүн байдгийг мэдэх юм бол хүн аална эсвэл улгаална ч гэж. Тэгсэн дараа нөгөө ээлб чинь багш хүн дагуулад ороод ирнэ. Хинт хоол хийж байгаас чинь арын өрөөндөөс хоохно гээл. Тэнд хүн байсныг битгий хэлээрээгээд нууцлж байгаа болтой. Тэгээд мань хүнд цалингийн өгчөөд яваалдیں۔ Дараа нөгөө хараалын хараал ямар хүн гээл гиссэн дуурал хоолоо идэхэр болно. Айгуу хаширсан болтой. Хоолнд нь бараг хор нүггүй шалах гэсэн чинь нөгөөдөг чинь унаад өгнө. Нэг удаа идэгсэн хүн ингэж орлаа гэж үгс чинь нөгөөдөг чинь идэгчлээ гэж босоод ирдیں۔ Гисэнд нь нэсэн хараал нь алга болжээ. Дараа нөгөө багш чинь нөгөө хоёр дээр чи ороод ирнэ. Нөгөө шар устж өөргөө хин гэдгийг харуулсан чинь өвдөгс өгдөөд 3 дугаар гүнж мүнж гэж шүү. Өвчтэйгэж худлаа хэлсэн хүнд хараагдсан байсан гээл. Ямар нэгэн хүн хорлсон болтоо тийм хараал хийсэн гэж байгаа. Хүчтэй хараал байсан мэт яаж тайлсан гэс чинь Курт Самагийн хийсэн ажил гээл. Нөгөө ид чинь Куртэ гээл. Нөгөө чинь цуглалчихсан Куртийн талаар ярьж байна. Нөгөө гүнжи чинь мань хүн хараалсан юм чи эмчилчихсэн штэ. Хин хараал хийсэн тухай л ярьж байгаа. Сэжигтэй 3 хүн байгаа гээл. Ордон дотор л явдаг 3 хүн юм шиг байгаа. Тэгэд нэг төлөвлөгөө гаргадаг нь ательер мастертай холбоотой дархны яг газар байгуулъя гэж ирдэг. Тэр ательер мастрын мань хүнийг сонгочихсон за. Гүнжиг ательер мастертай холбоотой болчих юм бол ательер мастер руу онж мэднэ гинэ. Шинэ дархны газар байгуулна гээл. Мань хүнийг ательер мастер болгоно гэдг нь идэхгүй тэгээд нөгөө шидийн болдрыг нөгзүүлээд ямчсан баталгаажуулж байгаа. Маргааш нь мань хүн туслахаар буцаж ирнэ. Тэгсэн нөгөө жижигхний чинь багш чамааг гарснаас хойш яваад хурж ирээгүй ш гэж идэг. Мань хүн бас алдаа гаргачлаа даа гээл гутраал гэлцэн өсөөд нэг гуанд дорждیں۔ Тэгсэн адал явдал таагчдын баг болтой ачаа зөөгч хэрэгтэй болохоор өнөөдөртөө ухарлаа гэсэн юм ярьж идэг. Тэгээ маргалдаа явж хахад нь мань хүн сайхан сэтгэлтэй болдгороо очиод би танаа ачаа зөөгч болж болно штэ гээл. Тэнтхийн нэг охин нь ийм сул дөрөө хүүхэд авахгүй гэсэн чинь мань хүн тулдаж чадахгүй юм зөөхтэй сайн гээд хоёр хүнийг зэрэг өргөж мөргөөд 200 гаруй кг өргөждөг. Тэгэл явах замдаа би нэгэ танилцуулсан шигээ. Энэ хоёртай хүн тэр охин нь болохоор ах дүүс юм шиг байгаа. Тулдгийг бидэнд даатгаж олноо л гээл. Нилийн сайн мөсөлтэй мань хүн явж байхдаа исламтай таараал. Мань хүн ямар тулдаж чадах юм биш гац исламч дийлэхгүй. Цүмийн олж зоогч жоод хөлөө зоогоол. Нөгөөх нь болохоор ганц зоогоол алччихсан. Ингэж бүтлгүйсэн загинж магнахгүй өмнөх багийн шиг нь биш болохоор нилээн уйлж баярлаа. Тэгээд нэг агууд орноо. Тэгэл явж байхдаа нэг гоблинтай тарнаа.
Нөгөө гоблин өөх мөрөөрөгч өгөхгүй нөгөө хэдийг дуудаж муудаад араас нь сөрөг гоблин орилтоо хүрээд ич байгаа. Хоёр ах нь болохоор үлдэж мань хоёрыг зүгтаалахаар явуулцдаг. Мань хүн нууц гарц болсон болтой. Тэгэл зүгтаал бизнес хүссэнтэй ингэж байгаа мó гээл нөгөө охин нь орилвол бид хоёр гай болохоос өөр юм болохгүй гээл. Харин мань хоёр болохоор анд нөхдөө хамгаалж лийвэл харамсах зүйлгүй гээл үлдтий. Энэ хоёр болохоор гэрэлтэг тоос зэр цацаал явах гэж өөдөөс нь хөмөр луунгаар ил гараад ирдیں۔ Нөгөөгийн хүн чинь баларлаа гэж шууд өвдөглөөл буудагч нөө. Харин нөгөө таал цагаан үстэй гүнж гур хоёр чинь мань хүнийг ирэхээр исэн болтой. Тэгэл яваад орхоод байхгүй нь ойлгомжтой. Харин үүдэн талаас тийшээ явсан гэд явах замыг зааж өгдөг. Хэдий гараа тарсан чин чалгаа. Тэгэл цагаан үс чинь би ганцаараа явна гэхэд гүнжин зөрүүлтлээл би чинь өөрийгөө хамгаалах шид ажиллаж сурсан гээл. Тэгсэн нөгөө агуур нь явж ороод энэ куртийн гутлын мөр байна гэснээр үнэрлэх чадвараа сайжруулаач гэх юм уу цаашаа яваад өгдөг. Энэ яаж үнрээр нь ялгаад байгаа юм бэ гэж чинь дотроо өөр юм бодоол жоохон хардас хийгээл авах шиг байлээ. Тэгсэн тэнд хоёр хүн тулдж ийн гэждэг. Тэр нь мэдээж самураа олон мань хоёр. Мөхлийн даваа дээр яж хат нь цагаан үстийн хүчийг сайжруулад оруулдیں۔ Харин нөгөө талд нөгөө охин мань хүн хоёр адал явдал хайгчдын гарч чадгүй шалтгаануудын нэг нь гинэ. Тэгсэн мань хүн нэг билүүлсэн утгаар очиод зоогоол унгаагаад идэв. Юу ч болоогүй мэд үцрээл зоогоол. Тэгсэн төмөр гоблин олборлож дассан гинэ. Тийм ээ, энэ бол тулаа биш олборлогш. Нөгөө цагаан ус чинь сонсгоотаа домогтлох ятуугаар энийг ингэж олболдог хүн байжсан гэж сонссон болсон гэж. Нөгөө хүн чинь мань хүн дурлцсан юм уу яасан араасангүй гээл. Тэгээд нэгт газар ол суудах нь нөгөө хоёр чинь аварчихсан цагаан ус. Тэгээд бас нөгөө дархны газар байгуулна гэдгийг хэлнэ. Мань хүнийг тэр газар ажиллаач гэж хэлдэг. Хүн бол хамгийн гол хүн нь штэ. Нууцлж байгаа л ултай. Зөвшөөрөхгүй гэдгийг мэдж байгаа болохоор дараа нь тулааны чадвараасаа бусад төвчнийхээ шалгалтыг өгнө. Дараа нь тэр цуг найрлж байгаа дүрс зураг гарна. Тэгсэн эргэлзээгүй бүх чадвар нь SSS үждیں۔ Шидийн хүчин минийхээ солд авсан гинэ. Юу ч байсан түүний чадварыг нууцлахгүй бол хүмүүс агнж эхлэн гэждэг. Тэрийн сонсчихсан хүн гинчихээ тагалж итэр. Нөгөөх нь би сонсоогүй л гэд орилол. Дараа нь тэд хотын зүг буцаж гинэ. Одоохондоо нөгөө гурвууд өөрсдөө хин гэдгийг ерөнхийдөө л хэлээг байгаа. Мань хүн ч өөрийнхөө ательер мастер болж байгааг ч мэдэхгүй байгаа. Харин тэдний дунд нөгөө хүн чинь дурамчхан царай гаргаж байна. Нөгөө өмнө ажиллаж байсан ханаа хараад би энд өмнө 3 хоног ажиллаад халагдж исэн гээл. Тэгсэн нэг том хашаан дотор нэг тал газар гараад ирнэ. Тэгсэн мань хүнийг чи нэг өдрийн дотор дархны газар барьж чадахгүй гээл. Мань хүн арайч нэг өдөр болохгүй гээл нөгөөд нь цааш тимчтэй гээл. Тэгсэн 3 өдөр гэж байна. Цагаан үст материалын бэлтгэр болно. Нөгөөд нь юу ч яриад байгааг нь ойлгохгүй. Дараа нь 3 хоног буудалд хүлээхэр болно. Гүнжин савл хийвэл санаа тавьст. Дараа нөгөөд чинь ширээд сууж ярилцахаар болно. Куртийн талаар ярьж байгаастай төмөр гоблиныг ганцаараа устгасан хэл. Нөгөө нь бас шок. Нөгөөх чинь та нарын хин юм бэ гэдээ асуусан чинь цагаан ус болохоор би хааны удмын гэр бүлтэйсэн гээл. Харин бол манай улсын 3 дугаар гүнжигч танилцуулаад. Нөгөөд нь бас шок. Өндөө л нөгөө ательер мастерын мань хүн гэдэгт нөгөө гурав хэлж байгаа. Ерөнхийдөө л өмнө болж исэн зүйлүүдээ хэлээл. Түүний тулаанаас бусад бүх чадвар нь SSS зэрэглэх гэл. Харин нөгөө гүнж чинь болохоор надаас ямар ч хариу нэгэлэхгүй миний хараалыг эмчилж өгсөн ачтан гэл. Тэр тийм л гин цагаан сэтгэлтэй хүүлгэндээ. Харин тэдний дунд нөгөө самураа чинь би ядал явдал хайгч болохоор гүнж болон хааны гэр бүлийнхний тушаалыг авах авлах бууж курт цог тулалдсан хамт нөхөр нь болохоор тусалж дэмжнэ л гэж байна. Харин нөгөө охин нь уулзаад удаг байж яаж их юм итгэлтэй байгаа гэсэн чинь цагаан ус чинь би ч гэсэн уулзаа 6 өдөр л болчихно гэжэдэг. Энэ бүхэн курт мэдэх ёстой штэ гээл нөгөө курт дээр очсон чинь хэдхэн цагийн дотор амар нүх мөхөгчсөн байж тийм.
Чи яаж юм хүртэй гэдэг ангс чинь манай төрсөн үзэгт байг л олж ил идэг штэ гэл. Би бараг өөрийгөө хамгийн удаан гэж бодож ийн гэж амнаа. Тэгснээ над шиг юм хэрэггүй явд энэ зэрэгтэй тусалж байгаа та баяртай байна гэл. Тэрхэн зүгээр цагаан үстний хэлсэн үг бодгоноо. Сайхан сэтгэлтэй гин цайлан гэл. Ингээл мань хүнд найдаж болох хүн гэдгийг мэдж байгаа юм да. Харин нөгөөдөө бол самураа чинь мэдээлэл цуглуулж байгаа болтой. Хараалтай холбоотой хэдэн хүмүүсийн мэдээлэл хөдөлж байгаа юждаг. Тэгсэн нэг уушин газар харваас нэг архичим гүнж болон хараалын тухай амтаа болчихсон за. Тэгээл амаалтай үйжсэн чинь тэгэл мань самарыг харангуудаа гуяа алгадаа алцухтааж байгаа юм да. Дараагийн удаа харуулж хэлгээд миний анд нөхдөр оролдох юм бол эргэлзэг үйс авчи шүү гэчээд айлгчаа явуулдаг. Булангаас нөгөөдөгч ажиж байна. Тэгсэн нөгөө архичныг чинь хоёр нөмрөгтэй гар ирснээ аваавчнаа. Гэтэл нэг дүрс сальд солигдох нь мэдгүй энэ одоо хин чи. Дараачийн ангиудаа л мэдэгдэн үз. Самар болон шар толгойтой хоёр ч юм байж байна. Хоёулаа зүүдлээд байна уу гэж байна. Тэгсэн нөгөө дарахны газар баг ордон шиг юм байж дий. Мангоны бод ягаад жимстэй байгаа гэл. Харин нөгөө гүнж чинь Курт бит хоёрын хайрын ордон гэж чаш. Дараа нөгөө өрөөдүүдээ танилцуулаад гялгар юм аа, том юм аа гэл. Энэ ус мустай холбоотой нэг төхөөрөм шиг байгаа. Энэ амралтын өрөөгөл энэ чинээс Куртийн өнөр чинь нэгэл нөгөө гүнж чинь. Энэ ательер мастрын өрөө би тэр болонгийн жижиг өрөөнд дундна гэсэн чинь нөгөөд нь үгүй ээ энэ дунд гээл. Өөрийгөө ательер мастер болгож байгааг ч мэдэхгүй явж байгаа шүү дээ. Тэгж 2 цаг ятгсны эцэс төвшөөрүүлт юм аа. Ательер мастрыг ирэх хүртэл шүү гээл. Харин нөгөө цагаан үс чинь хараалаас хамгаалах зураг нагаа явж байна. Тэгсэн нөгөө гүнж чинь Куртийг хүлээж илаа гэж зогсч идэв. Хөөе гүнжгээ эмх зампратаагаараа гэсэн чинь. Яса атархатаа хамаа гэсэн чинь. Йоо би ямар атархат гээл. Хөөе гүнжгээ жоох ёс зүгтэй байгаараа гэж яваад өгнө. Гүнж маргааш нь Курт ямар аяг зөөхөө гээл. Тэгэл нөгөө цагаан үс хөөе тэгж юм наргаа. Би иймэрхүү чөлөө товс хөмсөх дуртай гээл. Дараа нь тэгэл бэжс чинь нөгөө хүн гарч ирснэ. Мань хүн хоолны тахимд хүлээж байгаараа гэсэн чинь нөгөө цагаан үс чинь ямар үлгэрж шээ их нэрвээ ийм хэрэгтэй болмоор гэж авч идий. Нөгөө чинь цугулчсан хоол идэж байна. Өдөр болго ийм хоол идэх юм ямар гоё юм бэ гэл. Тэгсэн Курт яасан гэсэн чинь юм сараачдсан бэ харин арилахаар явсан гэж нөгөө хараалын бичээс л ахгүй да. Баргийн арилагддаггүй бичээс гэдгийг зүгээр нэг чихтэй даавар арчаал арилгачдаг наасан тий. Тэгснээ хэн сараачсан бол гэсэн чинь Лисагийн анхаарлыг татгаж хэдэн хүмүүс сараацсан баг гэл. Харин цагаан үст мимик дэрэг ирэх хүртэл гүнжээг хамгаалж чадах уу? Дүрс солигдоход Куртийг хуучин авдрагчд байж өгөө. Чамаа гэд улсаас цөлхөөр болсон гэж ирж идэв. Ясаг гэхлээр толгойлогчдод 90 сурвалжлагтаад явж байгаа штэ. Тэрнээс болоод хөөгчөө. Гэтэ нэг арга байдаг жилгэн. Надад туслаад 3 дугаар гүж болох Лисаг алах юм бол энд үлдээж болно гэж ярьж идэв. Тэгснээ хутагтаа дарс өгөөд тэрний чагт нь уух туртаа байш үгийн жороогүй шууд аваачаад балгаайна. Тэгсэн шав шар шүдэрээ ярцаатал инээснэ. Наадагчийн өхлийн аюултай хорт хараал үйсэн гэж авдээ. Тэгээд энэ хараал тусваагч. Энд хоёр боломж өгдөг нь гүнжээг аал эсвэл өөрөө өөх гэдэг боломж өгж байгаа. Хэрвээ биелүүлэх бол би чагаа номлогч болгох гинэ. Дүрсэлгэд нөгөө хөвддөгч хөвтэл яасаг гэс чи дээд чөтгөрөд баригдаад байж байгаа ли бэлээ. Харин манайхад өглөөнийхөө цай байгуугаал. Куртийн өглөөний цайгийн магтаал. Мань хүн байшингаа хараалын хамгаалтаар бүрч чадаагүй гинэ. Тим хамгаалт хийгээд ерөөхдөө хийж чадахгүй бол гэж хэлж байгаа. Гэхдээ битгий санаа уцааваа гэж хэлж идэг. Яасан гэс чинь мань хүн хамгаалж чадахгүй ч гэсэн буцаах тиймэрхүү юм хийсэн байдаг. Тэгсэн дүр солигдоход нэг хараал хийдэг хүн ч юм уу. Гүнжийг хараагаад далаад өгье гэд хараал явуулж байгаа болтой. Хараал хийсэн хүн рүүх нь буцаагаад өчтдөг юм шиг байгаа. Гэхдээ жаахан гэрэл нэмсэн гинүү. Тэгээл харсан нөгөөдөг чинь нүүр нь гэрэлцаад уннаа. Хөдлөнгөөс аж байгаа энэ юу нэ овшин вэ? Тэгээд цагаан үст мимикэд хэлэх хэрэгтэй гэд яваад үдий. Тэгэл манай хоёр үлдээл та дэлгүүр хийсгүй бүгс чинь гүнжчин өөрийгөө гаруул хүнд алуулах гэдэг мэдээд байгаа болохоор тэгэл дугаа өнгөрч байгаа. Тэгээд хан дээрээс нэм хардаг нь араас юм хэрж байгаа болтой. Нөгөө том дугаараадсан нөгөө хараал хийдэг чинь өөрөө гэрэлтэй л өгцөн байгаа.
Тэгсэн нөгөө мимик гэдэг нь гайхчихсан ивэг шидвчтэй вчид Курт туславал илүү хурдан юм шүү гэсэн чинь нөгөө цагаан үстэй чи Куртыг аюулд оруулж болохгүй л гэж. Хан дээрээс гэрэл тусгаад харсаж баахаг арга ясууд хөдөлцөөд хүрээд ирж идий. Тэгэл өөдөгч энэ одоо ямар давшин вэ? Нөгөө ч гэсэн ханны цаанаас нилээдэг арга яс хийж байгаа гэдэг мэдээлэл авна. Энэ доос ямар пакр нэ гэсэн чинь нөгөө аргынаас чинь хан төрөөгүй бол алга болоод байна. Нөгөөд намаага шок. Тэгс нөгөө ч гэсэн мэдээлэл ирээд Куртинд ханыг засварлаа үзэгтэй гэвждэг. Нөгөө шар усч тэр уцаа хийсэн зүйл үү гээл гайхсан. Хэн мэддэхгүй нөхрөө зүстэнээр дээд чөтгөрөөд өстө тавлж өгч идөө. Үүний үчээр л нөгөө арга яс эдрийг чинь гаргаад байгаа юм лээ. Тэгээс энэ лам юм байл шүү. Саяны алтан шаргал шүтдээ. Тэр бодлохороо дээд чөтгөртөө гэрээ хийсэн гинэ. Араш ноож нөгөө цагаан үстэй чинь би хойд мөхөрт балгасрын овч цэвэрлэгээ хийхээр явлаа гэж хэлж идэг. Цэвэрлэгийг сонсогдоод мань хүн ч гэсэн дагаж явахаар хүсэж байгаа. Тэгсэн чи юу гэж дагалж явуулах үдээ гүнжийг хамгаал гэдээ үлдээлүүлчихдээ. Тэгэл мань хүн өнгөрөөл би таныг хамгаалаа гэж нөгөөтг нь мөрөөдөлд авчихсан. Явхдаас хідэн болор шидэт талстууд аваад явна. Тэгэл нөгөө хідэн арам дээр очивол Ягаустын шинэ ательер мастер гэж танилцуулдаг бол нөгөөдхийн ордны 3 дугаар шидтэн гэж танилцуулдаг. Жинхэнэ ательер мастерын нугаа даг штий. Шинэ дархны газар үүнтэй холбоотой гэдгийг сонсонгуудаа нөгөө шаргал үстэй дагаж охируулчихна. Хажуу талын цагаан үстэй нэрхтэн ч гэсэн дагаж явъя гэж бодсон ч өгөөш болохын тулд өдөрдөх хүн хэрэгтэй гэждэг. Гэхдээ хундаг тулгадаг нь арх биш ус гинэ. Энэ салах ёс биш дахиж уулзаад чиний дуртай архийг ууншүүгээд явждаг. Мань хүн бодолд автаа дархны газар руу орж нарийн хизтэй сэлэмнүүдийг хараад тэрийг дуурайлгаж өөрөө сэлэм хийх гэж үзнэ. Төмрөө олон давтж ивэл илүү батбах болдог гэж сонссон гээл. Ханны цаанаас нилээдэн зомби арга ястууд дайрч байна. Цагаан ус шууд нөгөө шидэт болроо ашиглаад шидсэн чинь амар гялцаад гэрэл гаргаснаа тэр чигээр нь хүс төвтрээд алгуулагчдээ. Нөгөөд нь шок. Хүчтэй байх гэж утсан чи арай л ийм хүчтэй гэж утсаагүй гээл. Үндэ бол мань хүний хийсэн шидэт болор штэ. За тэгээд энэхүү боломжийг ашиглаад дайрч даа. Мань хүн нөгөө сэлэн бараг бэлэн болоод өглөхөд ихэ хэсэгт ороо явж даа. Тэгэл ивчсчээд будаа бэлэн боллоо гэсэн гүж хүрээд ирдээ. Тэгээд нөгөө хийсэн сэлбийг содорхоод байгаа болохоор өөрт нь биелгэлдээ. Мань хүмүүнийг өөр айгуу буу хийчлээ гэж бодож байгаа. Гүнж болохоор баярлаа гэд идээс чинь мань хүн болохоор хүчээр худлаа хийж явах таа гэждэг. Тэгснээ таны хүү алах гэдэг үстэй шууд хэлчихдэг. Нөгөө гүнжинд анзаарч хаяа гээл. Мань хүн тэгэл санаа зовж эхэлж байгаа боо да. Гэхдээ гүжийг чаваач гэсэн аюулд оруулах барахгүй гэждэг. Дээр гүжи өрөөдий хажуу бажуугаар баахыг сараацсан байсан штэ. Тэгээд түүнийг сараачтай багас зурсан гээл. Нөгөө цагаан үстэй явсан газар руу буюу тэр балгас дээр хавгийн сараачгад тохировчтой гэж бодож байгаа. Тэгээд гүжийг алах гэдэг хүн тийшээ явсан гэж бодож байгаа байхгүй юу? Тэгснээ би эрхэм хүмүүсээ хамгаалах хэрэгтэй гэж чи нөгөөтгөд баярлал. Эрхэм бүх хүмүүсээ гэж чи ийм утгаар хэлсэн юм уу гээл. Тэгээд тэд цуг тэдний араас явхаар болчтий. Дүр солиход нөгөө зчээд бүслэлтэд баригдчихсан хэцүүхэн байдалд орчихсан харагдана. Энэ манайх зээлд нөгөө хүн чинь Курти хийж өгсөн сэлмийг туршиж үзгээд дээш өргөсөн чинь шидэн ажилтгүй. Тэгсэн ард нь гинт нэг хүн гараад ирдیں۔ Дүрс солигдоход нөгөөд чинь мангасуудаа тулдаал шахаад орчихсон нэлийн хэцүү байдалд орчихсон болтой. Тэгээ шидийн болроо ашиглах гэсэн чинь бариулаал. Тэгээд хэцүү байдалд тутагталтаад байжсэн чинь нөгөө гурвчин буюу самуур болон хуягтай хүн чинь гараад ирдیں۔ Тэгээд боломж гарсныг шидийн болроо шидэж өрхнөө. Куртиг ийм хүчтэй шидийн болор хийснийг сонссон болохоор гайхахын аргагүй үстэй гэж ойлголоо. Тэгээ шаргацсан хүндээ эми ургамал гэж өгөөд тэр нь мэдээж мань хүний Куртийн хийсэн шидийн ургамал шархан дорн идэгчлээ гайхаал. Тэгэл нөгөөд чинь нарын дахаар нөгөөдтэнд саатуулахаар тулж байгаа. Боломж гарсныг цагаан үст болон нөгөө ир чинь мансууд хаанс гарч иж байгаа төөрөө гүйднэ. Харин нөгөө тал нөгөө хөвцдөгч нь гэдэг чинь мань хүний хуучин багийнхны гишүүн болох гэлмаа байсан мөлий.
Нөгөө хараал тусдаг. Нөгөө чөтгөрч нь болохоор гадаа юу болж байгааг хараал. Шидийн болор хаяал тэдний бүгдийг байхгүй болгож байгааг хараад гайхаж тэр. Сонирхолтой нөхдүүд байна гээд орж иж байгаа хоёрлоо гүйчдээ. Харин мань хоёр замдаа таарсан мангасуудыг бүгдийг нь алаал цааш явсаар. Тэгэл явж байгаад нөгөө дээд чөтгөрчин гараад ирэндээ. Цагаан ус тарсан даруйдаа шидийн болроо ашигласан ч нөлөөлдгүй. Хязгааргүй амтай исэн бол аюулд орох байлаа гэж авд юм да. Тэгээ яач дайрсан шарган буцаж идгээл. Харин нөгөө талд нөгөө Куртийн хуучин амтрагч болон Гэлмаач нь бүх хүчээ суруулаад бараг бүхийн даван дээр байна. Нөгөө чөтгөрчин та нар наав ялахгүй гадаа хүмүүс чи хэцүүж байгаа гэл. Тамд юу н ямар ч боломж байхгүй гэл. Мань хоёр тэгээл тэсэж чадсан түүний толгойг тасдна. Хичнээн толгойн тасдсан ч сүлвсэн ч юусоо өгөхгүй толгоогоо аваад буцааж нийлүүлж итэр. Мань хүн энийг ялах боломжгүй биш үү гээл. Гэхдээ ганц арга эзэн шидийн зураасыг арилгах. Тэгвэл өвшгөмөх биш болохын юм шиг үлээ. Харин нөгөө тал нөгөөдөг чинь Куртийг дурсаал ядаж сүүлч удаа түүний хоолыг идэхинсэн гээл. За ингээд үхэдх юм байж гээл нүдээдсэн чинь хийм сонсож ин Куртийн хоолоо юу гэсэн чинь Курт ордноосоо ийшээ газар ухсааргаа төрөд ирдیں۔ Хажууд нь нас гүнжин цуг явж байгаа нь ойлгомжтой. Гүнж энэ хийн гэсэн чинь манай хуучин хамтрагчийн ачтан болох гээл. Тэснээ нөгөө Курчин нэрснээ зурдаг мангасын дээр бас зурчаад чамаг хөвтүүлсэн мүү гээл. Нөгөөд нь юу ч ойлгохгүй штэ чавс. Цагаан үстэй ярьжсэн үлгэр шиг юм яриад. Сараачдаг мангас манай гүнж рүү дайрж байгаа марж байгаа гээл. Тэгээд нөгөө юу болж байгаа л гээд гүнж явахаар болчтой. Гүнж өнөө л тийш тийшээ ганцаар үж болохгүй аюултай штэ. Курти хийж өгсөн зэвсэг тийм их ихтэй голтой шууд явчтий. Харин шидийн зураасыг баргийн хүн арилгаж чадгүй өнгөс чинь мань хүн шалтны альчуураар арилгаач тийм да. Нөгөөд хүн бүр шок. Харин нөгөө тал дээд чөтгөртэй чинь нөгөө хоёр чинь тулдаал тэгсэн чинь гинт болцчихдээ. Яага болчихгоос чинь хөшгөм их биш болсон болтой. Тэгэл ич чин гүрж гарч ирснээ сүлбүүлчт юм да. Юу ч тэгэл анимик гол дөрөв тийм ирд өхөөд яхав. Курти хийж өгсөн чадвар л юм уу да. Өөрийгөө хөвлөх чадвартай болчихсон байдаг. Тэгэл ард нь гараад ирнэ. Яаж ингэж үгс чин ательер мастер хийж өгсөн зэвсэг тийм хүчтэй гэж хэлж идэв. Түрүүн ард нь гарч ирсэн хүн өөрөө ижээ. Ямар ч дайрах чадваргүй ч гэсэн өөрийгөө хөвлөх чадвартай болсон байна. Тэгэж алга болсоор газар унсан байсан шидрийн болрыг тас хагалж идэвхжүүлээд нөгөө дээд чөтгөрийн ялчт юм аа. Тэгэл их үүсэн өгсөн хойно босод мангасан ч гэсэн алга болох нь ойлгомжтой. Ордон дотроос харж байгаа нөгөөд нь гэсэн төлөвлөгөө амжилттай боллоо гээл. Тэгээ зөвшөөрлөхгүй энд ирсэн гүнжийг цагаан үст нь амар загнах нь ойлгомжтой. Амар загнажсэн гэхдээ чиний авчаар аврагдлаа гэл. Эцсийн эцэст хамгаалах гэсэн хүнээрээ хамгаалуулж байгаа. Энэ хүн болохоор хин гэвэл нөгөө генерал штэ. Харин нөгөө талд мань хүн нөгөө хоолоо хийж өгөөл. Энэ Гэлмаач нь хараал тусчихсан эдсэн ч бөөлжиж гарна гэж бодоод идэж байгаа. Миний эдсэн хамгийн сүүлчийн бол Курти хоолыг нь баяртай байна гээл эдсэн чинь бөөлжгүй зүг зүгээр идэд идэв. Тэгсэн бас хараал нь зүг зүгээр болчихноо. Тэгээл нэг юм багийнх нь ээсээс төвчин төрсөн Курти аж байсныг ойлгоно. Бүх цаг хугацаанд Курт тэднийг хамгаалжсэн гээл. Тэгэл үжис чинь хоёр хамгаалагч юм уу нэг юм ирснэ. Гэлмаач хөөхөө эмтэн чаваас дөө 90 сурчлагдаа л явж исэн байлээ. Тэгэл хоёр хүн ирснэ аваачиж байгаа. Мань хүн өмнөх хөөлөх юм болох үгсэн чинь чиний дуртай хоолыг аваад ирэхээр очино гэж авдیں۔ Тэгэл хоёр хөөхөөх нь сугдуулаад гэрлүүгөө явж байгаа юм да. За тэгээд дайндаа ялаад ирсэн мэнд гэртээ ирж байгаа нь. Оройн мэдээж найрлаад
Тэгсэн нөгөөд нь юу ч дуурахгүй идээл байдаг. Мань хүн тэгсэн хүчээр шахуу идж байгаа багтаа амтгүй болсон багтаа гэж бодоол. Тэгээд асуусан чинь нөгөө генерал нь амттай болсон байна. Өссөндөө болоод юу ч дуурахгүй идээд ахгүй гээд. Тэгж нэгэн сэтгэл нь амарч дараа нөгөө мань хүн таанд будах ажил хариуцжуулж өгчээсэн хүн чинь генерал гэдгийг хэлээл. Тэгээл ярилцаа үйжсэн чинь гинтхэн солигд буудаж эхлэндээ. Энэ зүйл чинь аюулгүй ховор үсттэй гэсэн чинь мань хүн та нарыг баярлах байх гэж бодоод хийсэн гээл. Тэгсэн цэргүүдийнхэн бүх шарх идэгчихсэн байдیں۔ Мань хүн болохоор хоол идэл шарх идэх чинь энгийн зүйл үстэй л гээл. Харин дүр солигдоход нэг иймэрхүү зураг хүлээ авдаг. Дүр солигдоход Курт нэг чөтгөр охинтой ярилцсан сууж байна. Тэгтэл нөгөө охин нь аав нь хас тооцсгоны хүмүүстэй ерөн үг битгий яриарэ гэж хэлсэн байдаг. Тэгсэн ч тэр доороо ярилцаад найзууд болоод нөгөө охин саваагүй царайлчаад хортой чимс идээд унаад өгдөө. Тэр минь хүн харангуудаа эдгэх ерөндөг хийж уулгуулнаа. Тэгэл дүр солигдоход цагаан үстэй Курт болон тэдний найзууд дарсан иргэдэд туслахаар болно. Хэдий гол эдмийн ширгээ далаг болсон байна гэсэн ч Курт дорн нуур босгоод өчглөгөө яахав. Данаан гүнч амбан захирагчийн ордонд ирсэн байна. Ательер мастрын тухай л ирж байгаа болтой. Тэр амбан захирагчийн цаад санаа нь ательер мастрыг мэдэх зорилготой. Гэсэн нөгөө захирагч нь ательер мастрыг амбан захирагч болгоно гинэ. Түүний ачаар олон цэргүүд аврагдсан гээл. Ательер мастер гэдгийг хүмүүс задруулж болохгүй штэ. Мань Куртийн мэдээлэл задруулахгүй тулд нөгөө ягаа устай чи өдөр шөнөгүй ажиллаа. Энэ тэндээс мэдээллүүд ирсээр тэгээд сахин нэг мэдээлэл ирдэг нь Куртийн олсон өндөгнөөс ангахаа болоод тэгснээ дотроос нь хүүхэд гараад ирсэн гинэ. Хүүхэд нь ядж яхад нь мань Куртийн усны туслал шиг адилхан. Куртийг бүр ааваа гэжсэн за. Нөгөө цагаан үстэн нь болохоор өндөгнөөс гарсан аюултай төрөл байж магадгүй гэж боддог. Куртийг ааваа гэж дуудахад нөгөөд нь гайхаал. Нэг өндөг болоод тэрнээс нь гарчсан болохоор аргагүй л нөгөө цагаан үст чинь аюултай гээл. Тэгээ булааж аваад тэрсэн чинь өөрийг нь ээжээ гэд дуудчихдیں۔ Нөгөөдх нь ч тэр хацар нь улаагаал. Араас нь гүнж гарч ирээл тэрсэн чинь бас ээжээ гээл. Харин шаргалтай үстэй охиныг барьсан чи ихчээ гэж идэв. Тэгээд бөөн юм болж хүүхдээ авч үлдэхэр болноо. Тэгсэн ч тэр цагаан үстэй сэрэмжилсээр ямар жирийн хүүхэд нь өндгнөөс гараад ирдэг штий. Гэхдээ нэг сонин хүүхэд тэр хүмүүсийг ингээд хооронд нийлүүлж байгаа байхгүй юу? Хэрэлсэн ч буцаад амархан ивлэрээд цагаан ус нэг сая идэхгүйсэн болохоор үс болсон шүлсийн нэг хүнд шалгуулахаар өгж явуулна. Курт маргааш нь хүүхдийн өрөө бэлтжижээ. Мань хүн юмсан хойно дорн л амжуулчихж байгаа. Тэгээд шар үстэд хүүхдээ харуулахаар үлдээгээд хөдөө газар руу энэ 200 ингээ явдаг байхгүй юу? Тэгсэн яагаад ч юм нөгөө хүүхэд чинь шилжээд сүйх тэргэнд нь суудсан мэдий. Цагаан үстэн бодохдоо баргийн хүн ашиглаад идэггүй шилжих шидийг ашигласан байж магадгүй гэждэг. Дараа нь хөдөөгөө хүмүүс туслахаар мань хоёр очисон чинь мань хоёрыг эхнэр нөхөр хүүхдэд дагуулад ирсэн байх гэж боддог. Цагаан үстийн гайх сандрах нь ихсээл Курт болохоор энэ хүн саад олчлоо даа гэл цагаан үстийн нүүр нь уулаа. Тэгээ юунд туслах вэ гэсэн чинь гахаагийн хооллож тижээллэх юм шиг үлээ. Нөгөөг чинь дахиад мань хоёрыг эхнэр нөхөр хүүхдэд дагуулад ирсэн гэж бодоол тээ. Цагаан үстийг амар ууралж байгаа даа Курт ингээл харин цагаан үст харин ч эсэргээрээ жоохон баярлах тийшээгээ заяа. Хацар идэр нь улаач гэсэн би яагаад ингэж ичээд байгаа юм болоо гэд. Тэгээл үжис чинь луу хүрээд ирдیں۔ Цагаан үст чинь шууд сэлмээ барайл дээр дэм авцтэй. Битгий дээр энэ зүгээр гимгүү луу гээл. Тэгснээ авчирч тавьсан байсан усын нуугаад үйждیں۔ Энэ манай нутагт байнга л олж идэг зүйлчтэй гээл. Нөгөөд ч бүр шок. Тэгж явж байхдаа цагаан үст чөтгөрийн үнэртэй тэнэгчдэг. Тэгэхээр нэг чөтгөр болсон чинь нэг сав саарал арьстай цагаан үстэд чинь толдож эхэлнэ. Нөгөөд нь ч нэлээ хүчтэй цагаан үстийг юм болохгүй унгаагаал. Тулдаж арайч нэг хөл дээрээ босоол. Ингээд чөтгөрт алуулт юм ээжтэй гэжсэн чинь нөгөө фермер эмэгтэй чинь одоо юу чимээвэ чиж. Тэгээ яг тултаа дундгийн даван дээр энэ цагаан үст Курт хийж өгсөн шидийн болрыг шидчихнэ. Уйлчилсэн чинь бүр эвэртэй болоод гараад ирдیں۔ Одоо өөр ашиглах зүйлгүй тэгэл баларчтэй гэвэжсэн чинь Курт луу унаад хүрээд ирдэг байхгүй юу? Нөгөө лууг чинь бүр сурагчихсан. Нөгөөд чинь гайхал луу ингэж сурж болд юм уу гээл.
Дараа нь гинт газарталан унснаа нөгөө кахаануудаар чинь сүргэлдээд зүгтаачнаа. Тэгсэн нөгөө чөтгөр чинь араас нь амар их гал гаргаал явуулчдیں۔ Нөгөө кахаанууд нь ч тэр тал тийшээ цацраал. Арай л өвчөөг. Дахиад нөгөө галын шидэ ажиглаад явуулж байгаа. Тэгэл цагаан үз чинь зогсооно гээл барьчихсан чинь урд нь нөгөө хүүхэд чинь гараад ирнэ. Нөгөө шилжих шидэн л болтой. Тэгсэн ягаад ч юм нөгөөд чинь шидэ болиулчдیں۔ Тэгснээ өөрөө цусаар бөөлжөөд тэгээ зүгтаад алгуулчихноо. Тэгэл нөгөө цагаан үз чинь ядраад унтаад өчөж байгаа. Одоо энэ кахаанууд чи яана гэсэн чинь гал босоод хүрээд ирж байгаа. Хүүхдэн ч бас шидэ ашиглаад ядарсан болтой шууд унтаад өгнөө. Тэгээ талаар нэг сэнгэмсаалууд мэн хэд одоо энтриг яана гэж. Ямар ч лсэн тэр бүх кахаануудын ерөнтгөөр босгоод зүв зүгээр болгочихж байгаа. Тэгээ гэрийн цог босч байгахдаа мэн Курт юм хараад доошо буун. Харин цагаан үстэй хүүхдтэйгээ зүг явж байна. Нөгөө цагаан үс чинь яагаад шидээ зогсоосон юм бол гээл. Тэгээд яаж ингэ шилжээд байгаа юм гээд хүүхдээс асууж чинь бүм гээл энд хүрээд ирсэн шít гээл. Куртэ олсон юм нөгөө чөтгөр чинь үхэхийн даваан дээр хөвтөж байна. Мань хүн ядчахтаа сайхан сэтгэлтэй болохоор ерөндөг хийж өгч байгаа. Хэдий эдгэрсэн ч биеэ даахгүй унаад өгнөө. Ерөндгөн дотор нь мэдээ алдуулагч хийсэн байсан гинэ. За тэгэл нөгөөд чинь арай шим гэртээ ирсэн чинь Курттэй баргал төстэй ательер мастер гэх хүн гараад ирдیں۔ Гүнж танилцуулаад нөгөө цагаан ус чинь юу ательер мастер вэ? Хаанхи хинбэ гээл. Харин Курт болохоор баярлчихсан ашгүй ирчээ юу гээл. Найр хийнэ би гой хоол хийн гээл. Тэгснэг ин цагаан устыг болонт шаачдیں۔ Тэгэл төмсгөр нь 5 сэтл нь өшгөлсөн чинь нэвт гарчдیں۔ Яасан гэс чинь Курт хийж өгсөн сэлэмнийхэн чадвар байхгүй нэг чсэн бүтээд юм гэсэн чинь Куртийн 20 насны төрөх гинэ. За тэгээд дүр солигдоход ягаан үстэй чинь нэрчгсэн нөгөө хүүхдэрээсэн судалгаагаа ярьж байна. Хүнтэй яг төстэй гэл. Хаанхын ямар биет нь ямар ч тодорхойгүй. Хүнч биш чөтгөрч биш. Өөр бидний мэдхгүй ямар нэгэн овог гэж магадгүй гэж ярьж идэг. Харин Курт болохоор эсэргээрээ нөгөө өхний чинь сайхан сэтгэлтэй тусалж дэмждэг гэл. Тэгэл дахиад аваад үлдчихэж байгаа. Нөгөө чөтгөрийн чинь гавлаад хүлээ барьчихсан штэ. Нөгөө ягаан үстэй чинь юм асуугаал. Чи биш намаа Курт дийлсэн Куртийн асуултанд хариулна гэл. Тэгээд яахын аргагүй Курт хийж асууж байгаа. Ямар зоригтой вэ гэсэн чинь өмнөх сцен дээр харсан Куртийн баг настайхан чөтгөр найз байсан штэ. Амбан захирагчийн ордныхын доор хоригдож байгаа юм гинэ. Тэрийг авармаар өнд гэж хэлж идэг. Тэгээ яагаад бидэн рүү дайрсан бэ гэсэн чинь нөгөө хүүхдээ чинь шилжиж орж иж байгааг нь харчихжээ. Тэгээл энэ хүч ягаан чөтгөрийг аврахад тус болно гэж. Итгэхгүй л миний ингэр дээрх тэмдгийг хар гэж байгаа. Чөтгөрүүд өөрсдөө ивэрт овог гэж ярьд юм билээ. Тэр ягаан чөтгөртөө чинь адилхан ингэрийн тэмдэгтэй л болж тарж байгаа. Яагаад шидээ зогсоосон бэ гэвэл тэр цагаан устын барьж байгаа элдэн дээр тим тэмдэг байсан болохоор тэгэл яриа ижсэн чинь гинт урд нь хүүхэд нь шилжээд гараад ирдیں۔ Дахиад бүүн гэцнүү гээл. Нөгөө хүүхэд нь яаж хахт нь хөөх юм уу? Тийм бүүн гээл айгу хөөх хоолойтой. Дараа нөгөө чинь аман захирагчийн ордны өрөө мөрөгт судлаал. Тэгэд хэд хуваагдсан гэл. Маргааш нь төв талбайд нь баяр маяр болох юм шиг үлээ. Тэгэхдээ нөгөө гүнж чинь би Курттэй зүг явна шүү гэсэн чинь нөгөө цагаан үстэй ч гэсэн дургуцаад хайчлуу даваагаар шийдвэрлээ. Тэгээ гүнж нь ялчиж байгаа. Нөгөө энэ хоёр одоо яагаад байгаа юм бэ гэл. Маргааш нь хуулбар ательер мастер эдрийг гаргачихсан явж байгаа. Тэгж явахдаа амаалтаад хаадны ордны хүмүүнгээ хэлүүлчихнэ. За тэгээд салж байгаа. Нөгөө ир чинь бараг ихнэр нөхөр хоёр болцсон шиг гадуур болцоол хүүхдэд тэрчгсэн. Тэгээл Курт нэг юм бодохгүй л яваад байгаа штий. Тэгэхдээ кактусны шүү самтаа монтай гээл гурлаа уухаар сууж байгаа. Курт нөгөө хоёрт авч өчөөд өөрөө би үлдэгдэл байхад болно гэл. Тэгэхдээ нөгөө гүнж чинь энийг уух уу гэж уулгаснаа. Одоо энийг харж байгаа цтэй тий. За тэгэл үүнээс цааш баяр наадам үзээл. Гүнж дагуулжгүйгээл энэ тэнд тоглоом дээр тоглуулаад. Тэгэхдээ гүнж нэг гайгүй газар болж байгаа сэтгэлээ илчлэн гэж бодож байгаа байхгүй юу. Дараа нь жин тааруулах тоглоом тоглоод мань хүн чинь амар авьяастай юм чинь дорн тааруулаад тэгээл бэлхий авчиж байгаа. Нөгөө хэдин ч тэр ерөөсөө хүмүүс ингэж тааруулж байгаагүй штэ гээл. Дараа нэг газар очиод сэтгэлээ илчлэхэд яг гой тохирсон газар гээл байжсэн чинь мэдээлгүй амбан захирагчийн ордных нь урд ирчихжээ. Тэрийн мэдлгүй нөгөө Курт чинь ураач гисэн. Нөгөө гүнж чинь гэл. Мань Курт нөгөө чөтгөрт чинь санаа зовоол байгаа даахгүй юу.
Гэхдээ Куртэд би сэтгэлийг гүнээ сайртай гэж хэлчихнэ. Тэгснэ араас нь бүх хүмүүсийн нэрийг дурдснаа тэд нар ч гэсэн чамд хайртай маятай гэл. Юу ч ирээд байгаа юм би ойлгохгүй зэрэг. Курт урхаагаас хайлшолоод тэрийг нэг жижигэн тоогонд хайлуулад сэлэм хийж гинэ. Хажууд нь их дарахын шүмжлээд идэх байхгүй юу? Ингэж сэлэм хийх боломжгүй гээл. Тэгээд хийсэн сэлэмний харангуут амаа ангалгаж байгаа тэр. Тэсний нөгөө чинь төсөөлснөөс давсан хүмүүс байх юм а гээл. Дахиад бэлтгэл хийхээр явж байгаа. Дараа өдөр цагаан үст Курттэй цуг судалгаа хийх нэрэтэлтэй болцоод явах гэдэг байгаа байхгүй юу? Эцэст нь нэг юм бид хоёр ингэ явж ийн гэсэн чинь хажуу талд хитэн тахаа юмнаас бууцны мухалхыг сүйтгэцэн зогсож идэв. Мань Куртл юмсан хойно очиод ягаад энэ газрыг сүйтгэхэд байгаас чинь бууц нь амтахгүй болохоор чижээш. Тэгээд мань хүн бууцыг худалдаж аваад амтж үзсэн чинь гоё амтаалаа ш. Ийм бууцыг хөрөлт цаасаар их зарж ийн гэдэг харин ч хямдхан гээл. Тэгээд мань хүнийг дархны газрын хүн гэдгийг сонсонгуудаа сүүлээ авчаал зүхтаад өгч байгаа. Дараа нөгөө ажиллуулж исэн эзнийх нь хөлн хогорчжээ. Хэдий цагаан үз чиний хийсэн юм гуугаад идэрчих юм шүү гэс чинь миний анхлан сурагчч чинь юм нөлөөлөхгүй очиж имлэгт хүргэж өгнө гэд аваавчтий. Нөгөөдөг чинь миний болцоо гээл. Нөгөө охин нь уйлал. Тэгээ арагдах гад кактус шүүс авч өгнө. Тэгээ зарж байгаа хүн нь хэлэхдээ манту бууцны тэмцээн болно гинэ. Хүчтэй өрсөлдөгчөө доошоо ихийн тулд энэ хүмүүсийг явуулж сүйтүүлсэн нэ. Утгагүй тэгээ Курт чирлээ. Тэгсэн хэд хоногтоо эмнэлэгт хэвтэх байх гэж хэлж идэг. Тэгснээ Курт цагаан үстэд хэлэхдээ би энд тусалж үлдмээр ингэж хэлж идэг. Нөгөөдх нь ч тэр миний болцоо ингэ сүрчлээ гээл. Тэгсэн шарантаа тэр тэмцээд нь төрөөлөд өгье л доо гээл. Би ч гэсэн тусалж үднэ гэж байгаа. Гэхдээ нөгөө охин чи бүр шантарч гисэн нөгөө махан байхгүй гээл. Тэгэд гуруулаа нийлж ажлаа хуваарлаж авдаг нь охиныг чи бууцаа хийгэр гэдэг. Бид хоёр хийгээд хэдий төрүүлсэн ч аав чинь баярлахгүй гэж байгаа. Харин зааварчилгаа өгөх нь Курт ахгүй юу? Материаланд явах нь цагаан үст. Тэгсэн яг ч юм хүр завэд иргэнэ. Дөрөв солигдоход шүүгчнэр хүмүүсийн хоолыг дүгнээ явж байна. Нөгөө охин аав хоёрлоо хүн явуулж сүйтгүүлсэн энэ хүн баггүй юу? Өөрийгөө ялуулж газ шударгаар бус үдсэж байгаа нь. Тэрнээс гадна шүүгчнэрт мөнгө өгөөд бүр хахуулчихсан байдаг. Ийм байхад би ялахгүй гэд яад ингээл. Тэгсэн хүмүүс нь ямар амттай бууз вэ гээл. Хүн болгон идчихсэн явж байна. Тэгээ наа бууцыг хаанаас авсан гэдээ асуусан чинь мань гурвын бууц хийж байгаа газар үйждیں۔ Ооч нь бүр битүү. Курт хөөхтэй үрчгсэн л зарж байгаа. Харин нөгөө охин чинь бууцаа хийгээл. Нөгөө бүдүүн тоогчийн энд одоо яаж хийгээд байгаа болоо гэс чинь хажууд нь халуун аршаа орсч идэв. Хүмүүс бүр хөлөө дүрээд амарч гисэн. Тэгэхээр нөгөө хитэн шүүгчнэр ирсэн чинь нөгөө охин маань бууцаа барьж очиод амтлуулж байгаа. Бүх жорон болохоор манай Курт зааж өгсөн шүү дээ. Хавтгаа кактусаар амтлаад жоохон чихэрлэг талтай амттай гэж байхгүй юу? Мэдээж доторх нь хав харанхтай энэ харчаа нөгөө бүдүүний чинь ямар нэгэн хог хаягдлаа хийцсэн юм шүү гэс чинь тэр болгоныг залруулад үг хэлээд илгүй яхав. Тэгэл амталсан чинь ямар гоё амттаан бэ гээл. Нөгөө бүдүүн тоогоч чинь амталсан чинь бүр тэнгэрлүүнээсээ далууллаа. Дараа нөгөө цагаавс чинь хэлээл. Энд аршаа ухаад аршааны халуун усанд нь жигэнсэн мантан бууз гинэ. Энэ бүгдийг хэн хийсэн гэж чинь дархны газрын зарлаг гээл. Тэгснээ зөвүүн царилчаад энд газар өх хориод дэжтэй амбан зархичийн зөвшөөрөлтөл болдгийн гэс чинь 3 дугаар гүнж бидэнд зөвшөөрлөн аваад өгчсөн гэж хэлж идэг. Энэ баталгаа гэж харуулаад энэ жинхэнэ үг л нүүдч юм бүр гайхчихсан. Нөгөө ч юм бүр аргаа барч юмч. Тэгээл одоо яана гэснээ нөгөө шүүгчээ татаж авч ягаад би чанд мөнгө өгсөн штэ гэл бүр улаан ногоон цагаандаа гарч гисэн. Би энэ газарт мөн л өгч чадахгүй надад өгсөн мөнгө авал аав гэл. Тэгээд өмнө захиалж исэн 3 тахагаа очиж харангуйтаа гяс тэднийхээ очиж сүйтгэх гэж идэг. Тэгсэн эмэгтэй хоолгоор дуурсан чинь манай гүнж билгүй яхав. Чим одоо ингэж үйлдэл дээрээ баригдаж байгаа юм да мөн гахаа тоогооч минь. Яхаараа гахаа бит. Чиний булхаа бүгдээрээ ил болсон. Чамтай ажилдаг байсан тоогооч нар хэлчихсэн гэл. Тэгээ яагаад юм болчихвоо гэ гүнж рүү хутгаа аваад ярьж шүү. Тэр дорн хүмүүс нь гарын хөөмөөл барьчлахгүй яхав. Тэгэл цагаас чинь энэ үйлдэл чинь чи насаараа шоронд суухаар болчлоо доо гэл. Тэгсэн манай гүнж өөрийгөө танилцаад үгүй юм. Би 3 дугаар гүнж гэл. Тэгэл гахаа тоогооч нь би бууцыг үлдсэн чинь яга бууснаас болоод ийм зүйл болчихдоо. Саяны бүдүүний чинь амбан зохирчийн тоогооч нь ээжээ. Юу шоронд орцоон гэл. Маргааш гүнж ателлер мастрыг авч ирнэ гэсэн гинэ. Тэгээд барих зоог байхгүйгээд мантан бууцны тэмцээний 1-р байранд орсон хүнийх нь бууцыг авчирч өгөхөөр болдог. Өмнө зөвшөөрөл аваад явахдаа маргааш ателлер мастрыг дагуулад ирнэ гэсэн байдаг. Тэрийг одоо л амбан зохирчийн юм бодоо сууж байгаа тэр. Маргааш нь Курт ажилтайгаа гар авчна. Харин гүнж өөрийгөө үл үзэгдэж болгодог болсон байна. Үүнийг ашиглаж амбан зохирчтай л уулзах чагаа. Өгсөн зүйлийн биеэрээ дамжуулж барил. Тэгэл энэ хоёр амар юм төлөвлөжсэн амбан зохирчны ордонлоо явж байгаа байхгүй юу? Тэгсэн нэг мэдээ ирдэг нь Курт амбан зохирчийн ордны хоолыг хариуцахаар болсон гэх мэдээ ирдэг.
Үүнийг сонсонгуудаа энэ хоёр төлөвлөгөө Курт нураачлаа гэл. Дөрөв солигдоход Курт цэргүүдийн зураглаар эхлэх бөгөөд нэгдүгээр байранд шалгарсан болохоор буузыг авч явахаар ирсэн байгаа. Нөгөөдөн цэргүүд нь буузыг амсч үзээл тэнгэрт нисгэнэ. Чив чимээгүй шоконд ороо иждээ. За тэгэл Курт ордон дээр нь хүрээд ирж байгаа. Мань хүн болохоор нөгөө жижигэн чөтгөр чи энд байгаа гэж бодож байгаа штэ. Яг энэ ордны доор хоригдож байгаа гэл. Энэ хоолыг гүнж ателлер мастерд зориулж хийрсэн гэдгийг мань хүн мэдээчгүйсэн. Гүнж тэр асуултаар булаад төлөвлөгөөг эхлүүлж байгаа болтой. Харин Курт санаанд зовоод таль доошоо байнгийн хараст. Тэгээд хүүхэд нь тэнд юу аа гэж асуусан чинь манай багийн найз байж магадгүй гэж хэлнэ. Тэгсэн аавгаа тэрвэрээ шилжүүлээд нөгөө талд нь гаргаад ирдیں۔ Мань Курт сандраад энд хүнд харагдаж болохгүй хаа буцаа шилжиж гэсэн чинь чадгүй нэгэд нулимс тусгай үйждیں۔ Өмнө ч гэсэн ингэж хэлжсэн гинэ. Нэг газар руу шилжингүүтээ дахиж шилжиж чаддгүй юм шиг үлээ. Тэгсэн нэг өрөөний цаанаас нэг хүн дуурж байна. Мань хүн дорн түлхүүрийн тааруулаад ороод хаалгыг ангоолгосон чинь нэг эмээ вэж үдий. Дөрөв солиход амбан зарагчтай ярьж байна. Гүнч хувилбараа удирдаал. Тэгээд ателлер мастрын хувилбараар хэлүүлж байгаа. Ганцаарчилж уулзгүй гэл. Тэгсэн нөгөө амбан захирагч чинь чи мөнх насыг сонирхдаг уу гинэ. Яг намайг дуудсан гэсэн чинь мөнх насыг олох түлхүүрийн чи байж магадгүй гэж идэг. Курт нөгөө эмээтэй чи юм яриад тэгснээ эмгэн болоод төвөрцөн мөж идэг. Нөгөө эмээ чинь Куртээс чи шидтiim үү гэл. Тэгснээ нэг өвчтэй байгаамаа гэж идэг. Манай хүүхэд нь энэ бууз энийг идвэл зүгээр болно гэл. Чи шидтэн биш үз гэж идэг. Цэний хаалганы түлхүүрийг бараг тааруулах боломжгүй гинэ. Тэгснээ нөгөө ягаан жижигхэн чөтгөр идэв штэ тэрийг асууж байгаа мань Курт. Нөгөө эмээ чи яаж юм тэрэнд туслаач гэж байна. Мань хүн нэг татаасан талах гаргаад ирнэ. Нэг байнгийн авч яваа. Тэгээ нөгөө эмээ чинь ягаан чөтгөрийг хаанагаа газарлуун дагуулж явж байгаа. Дөрөв солигдоход буцаад амбан захирагч болон ателлер мастрын хөлбөртөө ярьдсан сууж байгаа. Намайг яаж туслана гэж удаа гэл. Тэгэл яриа өрнөөл үйжсэн чинь тэгсэн цагаан үст хулгайч нэвтэрсэн байна гэж идэг. Нөгөө амбан захирагч чинь шууд гарангуудаа зөөлрөл гүйж байгаа. Нэр хулгайч урчсан байна. Энийг яаж онгойлгосон бол гэл. Араасан гүнж чинь үл үзэгдэж чолоол дагаад байгаа штэ. Тэгсэн хиймэл буюу өөд улсын охиныхоо нэрийг дуудаад идэв. Цайны эмгэн чинь тэр охин л болтой. Курт хаалга нэгээл нөгөө ягаан чөтгөрлөө чинь орсон чинь гавлагдсан байгаа гинж минжин тайлчилгүй яхав. Нөгөө чөтгөр чинь Курт үү гээл. Бууж ирснээс чи нэрэ Курт юм уу гээл хэдрээд. Тэгсэн 10 жилийн өмнө уулзснаасаа ерөөсөө өөрчлөгдөөгүй идэг. Нөгөө ягаан чөтгөр чинь уулзаг уудсан болохоор ичиж мичээл. Яагаад өөрчлөгдөөгүй юм гэс чинь мань хүн ортой жимсэдээ дунаад хөрн эдгэх хөрөндөг хийх чагаад мөнх настай болгоо ичжээ. Зарим бүр мөнх насыг хайгаад болохгүй ах чи мань хүн зүгээр санаадгүй байдлаар хийчихсэн гэсэн үг. Дараа нь хүүхдийн харангуудаа намайг байхгүй чи хүүхд хийчихээ юу гээл. Нөгөөх нь хийгээдээс юм байхгүй өндгнөөс гарч исэн гэл. Дараа нь өсөөдөө нийтхэн байна уу гэсэн чинь нөгөө хатсан талхаа гаргаж ирээ нөгөөх нь чаавас дийлдэггүй. Мань хүн талхаа арай л хатаашсан болтой. Дараа нь Куртэд нөгөө охин чинь нэг хөвшрөх хараалт тулсан гэдгийг хэлдэг. Нөгөө амбан захирч нь болохоор охиноо зүгээр болохын тулд хүмүүсийг золиослол байж байгаа юм. Тэгээд ард түмэндээ болохоор охиноо өгсөн гэж зарласан билээ. Мань хүн бодохдоо зөө охиноо хөвшрөө дахрын доошо зөрлөө хийчихсэн л гэж бодож байгаа. Дараа хүний ойлгохгүй шал өөр юм яриад араас нь ч тэр амбан захирагч нь хүрээд ирлээ. Тэгснээ та жоохон хүмүүсд дуртай үстэй гэж авдیں۔ Нөгөө охин гүйл юмсан одоо юу яриад байгаа юм болоо гэжсэн цаа. Хүүхдээ амнаас илүү хамгаалах хэрэгтэй байт ингээл. Нөгөө амбан захирагч чинь би охиноо төрснөөс нь эхлээл түүний төлөө бүхнийг өгөхөд бэлэн байсан гэж байгаа. Нөгөө хөрч нь овоо ухаарч гэж авдیں۔ Тэгээ яриадс чинь ягаан чөтгөр чинь мэдээг нь алдуулчдیں۔ Сэрэнг байгаа мөртлөө би энэ юусоо хөдөлтгүй. Тэгээ ягаан чөтгөр чинь ийм үг хэлсэн чидий хийх юм уу гэсэн чинь тийм манай аавыг алаад үг гэж авдیں۔ За тэгээ дөрөв солигдоод зугцааргаад амбан захирагч гараад ирчээ. Өөдөөс нь гүнж болон цагаан үстэй нэр чинь бүсэлцэн зогсож байна. Тэгэхэд гүнж бүх үнийн задруулж хэлж байгаа. Охин чи хөвчөр хөвчин туссан мэдтэй гэл. Тэгсэн нөгөөдөг чинь шидийн тойрог гаргаж ирснэ. Чөтгөр дуудагч байна. Тэгсэн яагаад ч юм болдгүй. Мань гүнж хэлэхдээ Курт аршаа ухаад газрын урсгалыг өөрчилсөн байх гэж хэлдэг. Тэгсэн ч тэр нөгөө ягаан чөтгөр чинь гарч ирээл. Нойрч тэр харс шидэж Куртээ булаацалтнаа. Тэгэл нөгөө яагаад ч учиргүй алкаал дайрж байна. Чи яагаад охин чинь чамааг алуулах гэдэг мэдхүү гэж байгаа. Яагаад гэвэл өөрийнх нь төлөө маш олон хүмүүсийг золиосонд гарах гэдэг болохоор амбан захирагч болохоор би охиных төлөө бүх юм өгнө амиач хамаагүй гэл. Тийм болохоор ч чамаа алкаадаа ингээл яг дайрахжсэн чинь хүлээ гээл нөгөө охин чинь зүв зүгээр болоод гараад ирэн тэрээ. Нөгөө амбан захирагч чинь одоо зүүдүү гээл. Гэсэн Куртээ өссөн мантун буус наав зүв зүгээр болгоч гисэн гэж авдیں۔ Нөгөө хэд ч тэр нэг иймэрхүү царил гаргаж байгаа. Куртч тэр амаа хөдөлгөж чадаад хүүхдэрээ юм уулгаад ерөөхдөө босоод ирж байгаа. Харин нөгөө амбан захирагч нь уучлалтгүйгээл
Хэдэн олон жилийн ял авах ч гэсэн гүнж дархны газрын дор ажиллаж идэг. Нөгөөд нь ч тэр тэглгүй яах вэ гээл. За ингээд бүх юм жигдэрч аз жаргалтай төгсгөнөө гэтэл үгүй ээ, цаанс нэг чөтгөртөө маягтай хүн гараад ирэх нь тэрээ. Дандаа миний бичсэн зохиол өөрчлөгдөд байх юм гिचгсэн за. Энэ хинбэ гэсэн чинь амбан захирагчийн бүхий л муу үйлийг ерөөхдөө зааж өгсөн хүн гэж хэлж болно. Тэгснээ заяа амбан захирагчийн охиныг энэ хараасан билээ. Тэрийг сонсогоотаа нөгөө амбан захирагч юу гэж тэсв очиод шанаад гэсэн чинь ерөөсөө цохилт мөхөлд ордгүй. Харин цагаан ус дэлдээ барайл дайрсан чинь хамгаалтын нэвт цавччдیں۔ Ариун илт хэрэглэгч үү гэжсэн за. Энтэй үзэх нь аюултай болтой гэж явангуудаа явахаас өмнө шингэн зүйл асахаас чөтгөрийн эзний чинь аваад ирхэн тэрээ. Өө чи үхээгүй байсан юм уу гэсэн чинь чөтгөр сүнсэн дээр тогтдсон мохт юу гэнэ вэ? Мань хэд илдээ суглая гэсэн ч өмнөхөөс өвчтөй болсон бол айгүй хурдтай байдаг. Тэгээд цагаан уст гүнч хоёрыг шарах авчнаа. Хүчин одоогоор бүрэн сэргээгүй зовж шаналж байгаа хүнийг харуул илүү хүчтэй болно гинэ. Тэгээд том яриад байжсэн чинь Курт гараад ирлгүй яхав. Ой нөгөө чөтгөрийн эзэн чи үхчихээгүй байсан юм уу? За чөтгөрийн эзэн чинь тийм чамрах өхгүй л ах л та. Тэгэл өнгөд чинь уурлангуудаа галт бөмбөг явуулж байна. Тэгсэн мань хүүхэд шилжүүлээд өөр л нөгөө явуулчдیں۔ Дахиад явуулах гэтэл цагаан ус дурдунд нь ороод өмнө цавчиж чадаагүй одож ихэн цавчна гээл байж хаан тэр. Тэгээд цавцсан чинь нөгөө гал нь сэлэм рүү нь шилжээд орчдیں۔ Тэгэхэд өдөөс нь хариу тавталгаа үзүүлнэ. Өдөч бүр мөхлийн ирмэг дээр болчихсон ядаж чамаа аваад өгнэ гэд хүнлөө явуулсан чинь юу болсон гэс чи ингээрээсээ нөгөө Куртийн хатаасан талхыг гараад ирнэ. Эний энэс илүү хатуу талх үтээсэн гэж юу гэж аваад. Энэ танил мэдрэмж чинь юу вэ гэснээ. Чи хаст тосхны иргэнүү гэж авсан. Мань хүн тийм л дээ гээл. Тэгэл нөгөөд чинь нохоо шиг гаслаад өгч байгаа тэр гэж. Нөгөөддөө хаст тосхонд юу болдог гэснээр ярьж байгаа. Манай тосхон руу их чөтгөрийн эзэнгүүд дайрдаг байсан. Яг ч юм өөртөө ингээ алга болоод идэг байсан юм аа гэл. За ингээд төгсгнүүдээ гэс чинь нөгөө шидийн торгоос нь хар нялцсанхаа юмнууд гараад ирдیں۔ Ягаас тэлэгтээ наа чин боцлол авч иж сална гэж идэг. 100 хүний сүнс авч иж арилна гинэ. Тэрнээс өөр ямар ч арилгах боломжгүй юм байна. Тэгэл баларлаа гэвэжсэн чинь нөгөө туслаханд буузаа бариад хүрддیں۔ Нөгөө хар нялцсанхаа юм чин бууз руу дайрж идэнгүүт алгуулчихноо. Дөрөв солигтод нөгөө туслагч нь Куртийн бүр хуучин хамтрагчтай ярьж байна. Анх бууз үүсгтээ хүний ам юу нэ тиймэрхүү юмнаас бүтсэн гэж байгаа. Бууз нь хүний сүнстэй л холбоотой юм шиг үлээ. Маргааш мэдээж амбан захирагчийн охин нь ард иргэдтэйг мэд мэдж байгаагаар дүрс солигдно. Тэгсэн нөгөө Куртийн хуучин хамтрагч нь мань Куртийн хүүхдийг судлах зорилттой байгаа гинэ. Куртч босож ирэхдээ айгүй хүндтэй цол мал хүрдчихсэн байдаг. Тэр надад арай л хатсан зүйл гээл. Амбан захирагч цол гардуулсныг араас ягаан чөтгөрчин аян замд гарахаар явахаар болно. Солонгон дэлбэтэй цэцэг болтгойсэн болохоор энийг хийж өглөө шүү гээл. Өөдгөн баг явна гэж хэлээгүй байхад Курт явуулчих гээд хагцлын дурсгал марсгал юу нэ биш. Нөгөөх нь тэр зэв 1200 жилийн дараа уулзаж юу гэж авдیں۔ Энэ хэсгийг би бүр сонсоо гайхаад. Дараа нь бөөнөрөө суучихсан бүр найрлж байна. Мань хүн авсан цолоо арайч л дээгүр цол байна гэл. Нөгөөд нь ч тэр байдгал зүү штэ гэж хэлж байгаагаар манай аниманы хөө дуусч байгаамаа. Хэлсэнчлэн 1200 жилийн дараа уулзж байна гэдэг нь мань хүн санаандгүй байдлаар өөртөө мөнх насыг өгсөн байх боломжтой заяа. Ердөө миний бодол та нар өөрсдөө юу гэж бодно өөрсдөө мэд. За энэ үртэл бичлэг үзсэн тань баярлаа. Лайк болон сабскрайб гэдгийг мартаарай guys. За дараагийн бичлэгээр уулзлаа. Түр бай. Баяртай.